та бүхэнд энэ өдрийн минь төргий. Энэ хуйлыг дэмжиж байгаа маа. Үнэхээр одоо цаг үе олсон хуйл гэж бодож байна. Өнөөдөр бол техник технологи хөгжөөд маш хурдтай хөгжиж байна. Тэгээ үүний дагаад цахим гэмтрэж гэсэн адилхан бүр бүрдэл илүү хурдан хөгжиж байна. 2021 оны датагаар бол нийт дэлхийн даяар бол 7 тэрлион долларын цахим гэмтэр үйлдсэн байна. 7 тэрлион доллар гэдэг чинь бол нэг ясны одоо Герман болон Япон улсын нийт дотоодын нийт бүтээгдэхүүнийг одоо нийлүүлсэндээ адилхан тоо. За Монголд бол яг өнөөдрийн байдлаар бол 19 тэрбум төгрөг гэж ярьж байна. Энэ бол зөвөрл эхлэл шүү. Харин дан санхүүгийн гэмт хэрэгээс гадна садар самог сурчлах, дэрэс нэмээд одоо сошиал бүлийн хийх гэх мэтлэн гэмт хэрэг маш их гарч байгаа юм. Энийг бол ямар нэгэн байдлаар мөнгөөр хэмжих тийм зүйл байхгүй хэцүү. Дэрэс нэмээд Монгол улсын одоо нийт хэрэг идэвхтэй интернет хэрэглэгч нь бол 70% байна. За бүгдээрээ л дийлэх нь одоо мобайл банкинг ашиглаж байна. Энэ бол зөвөр л маш Монгол улсаа санхүүгийн гэмт хэрэгт өртөх хэмжээг байдал нь харагдаад байгаа маа. Цахим санхүүгийн гэмт хэрэгт өртөх. За дээрэс нь дан санхүү садар самуу өгөхгүй гадаадын тусгаалтнууд бол энэ сошиал медиаг ашиглаж өөрсдийнхөө одоо улс орныхоо үзэл бодлыг илэрхийлж янз янзын байдлаар бол нөлөөлдөг нь бол бас нууц бишээ. Энэ бол гэмт хэрэг маш их явж байгаа дэлхийд даяар өнөөдөр хөвд. Мөн одоо та бүхэн мэдж байгаа бол Cambridge Analytica гэдэг компани байгаа. Байсан. 2018 он татан буугаад удирдлагууд нь бүгдээрээ шоронд орсон. Энэ компани Англид бүртгэлтэй компани бол шууд одоо гадаад улсын сонгуульд мөнгөөр нөлөөлдөг компани байсан. Энэ бол олон улсын арчил, хүний эрх болон одоо шууд сонгуульд нөлөөлдөг байдал нь гэмт хэрэгж дүгнэгдээ. Тэгээд одоо удирдлага нь шоронд ороод, удирдлагууд нь шоронд ороод компани татан буугдсан. Тэгэхээр бол энэ хуулийг яаж ч цаг үе олсон хууль гэж ярьж байгаа маа. За тэгэхээр хоёр асуулт байна. Эхний асуулт нь бол 7-7-д зөрчилтөө контент илэрсэн үед 7 хоногийн дотор хянан шийдвэрлэнэ гэж байна. 7 хоногч бас хайрцангуй бага их тоо биш шүү их өдөр. Яагаад бол олон фолловертай пэйж дээр л тодорхой хэмжээний одоо сошиал бүл юм уу гэх мэтлэн контент гарангууд маш олон шэйр болон одоо хүмүүс үзэж боломжтой. Тэгээд 7 хоногт энэ засна гэдэг чинь бол одоо хэдэн мянган хүн үзсэн юм чинь эргэлт засахад бол бас ялангуяа хүний эрхэнд талцсан асуудал дээр бол маш одоо эмзэг асуудал хэрэгдэж байгаа юм. За наацахын гэдэл бол одоо яг бодит амьдралын кейс ярий. Одоо манай нэг таньдаг хүний 10 жилийн охиныг одоо ангийнх нь бүлий хийх гээд Facebook дээр зургийг тавиад энэ охин бие үнэлтэй охин гэдэг тавьчихж байгаа. Тэгээд нөгөөх нь устгахулсаар яваад маш олон хоног алдаа. Тэгээд сургууль даяар одоо буруу ойлголт үүсч чадрын охин. Тэгээд тэр охин яах вэ? Сургуулаа солигоос өөр арахгүй болсон. Яад бол сургууль даяар одоо хичнээн одоо зас залдруулсан мэдээлэл гаргасан ч гэсэн одоо тэгээд бүгд нэг муу мухаар дуудагдсан шоологдоод явчихж байгаа. Энэ үн дээр нэг асуулт асууя. За хоёр дахь асуулт бол ямар нэгэн одоо асуудал гарвал урчин сэргийлэх хамгийн чухал гэдэг сошиал дээр нөө гэмт хэрэг вэ нөө эрүүл мэнд вэ нөө гэх мэтлэн. Тэгэхээр үүн толбогт бол яг буруу аль эсвэл садар самууг хүн гүтгсэн хүний эрхэнд алдсан контент халдсан контент гаргахаа бас урчин сэргийлэх хамгийн зүйтэй л дээ. Тэгэхээр яалчгүй үүн толбогт нөгөө нэг троллинг ярих нь зөв. Тэгэхээр бид нар бол яг троллинг урчин сэргийлээд болиулах аль эсвэл одоо нэг хүн дээр үүсгэсэн маш олон одоо тийм нэр дээр үүсгэсэн аккаунтыг устгахтай болцоо боломжинд энэ хувь батлагснаар хэр зэрэг гарах амжилттай үйл ажиллагаа гарах вэ? Жишээлбэл одоо би өөр дээр ярихад бол миний нэр дээр маш олон хурамч аккаунт Twitter дээр болон одоо Facebook дээр үүсгээ тэгээд одоо хүн гүтгсэн. За Ачуурын гүшүүний асуултанд учрал сайд хариулъя. Дараа нь Ачуурын гүшүүн тодруулаад асуучих. За, учрал сайд хариулъя. За, Ачуурын гүшүүний асуултанд хариулъя. Энэ 7-7-1-7 бол нөө зөрчилтөн контентлаар хүсдэг 7-ны дотор яаж шийдвэрлэх нь бол үйлчлэгээ эрхлэгчийн үүрэг. Тэр үйлчлэгээ эрхлэгч гэдэг бол одоо бидний нэрлэж байгаагаар бол нөө Facebook, Twitter, Instagram гэдэг шиг одоо олон нийтийн үйлчлэгийг үзүүлэгч нар. Нэгсэндээ бол 10-2 дээр болохоор тэр олон нийтэд харилцах нэгжин 72 цагт хянан шийдвэрлэнэ. Монголд бол нэгж рүү явуулахад 72 цагт хянан шийдвэрлээд тэр байгуул тэднийхээс тэр олон нийтийн сүлжээ үйлчлэгээ эрхлэгчнэр руугаа хүсэлтийг явуулаад хууль хяналтын байгууллага руугаа явуулаад тэр олон улсад идэвхжилэгдсэн одоо факт чек шиг байгууллага руу ногоон сүг рүү нь явуулаад
анау үйлчлэгээ эрхлэгч буюу тэр олон улсад байгаа үйлчлэгээ эрхлэгч байгууллагыг бид нар бас нөгөө үүргэжүүлээд хуулиараа өгж байгаа учраас харилцан хамтын ажиллагаагаа одоо гэрээ хэлцэл хийж баталгаажуулахдаа тэр байгууллагаас одоо явуулсан хүсэлтийг хурд хугацаа шийдвэрлэе гэдгийг тавьж өгснөс энэ нөгөө Монгол дахь асуудал биш. А Монголдоо бол тэр олон нийтэд харилцах нэгж бол хугацаа маш богино. 72 цаг дотор хяна шийдвэрлэн 24 цагийн ажиллах ёстой гэж. А тэгээд кибер халдлага бол бас нэмэгдэж байгаа манай улсад. Тэгэхээр кибер халдлага яг яагаад энд ингээ холбоотой байгаа вэ гэхээр кибер халдлага бол 80% нь сошиалор дамжиж сошиал инженеринг хийдэг юм байна. Тэгэхээр кибер халдлага тэмцэх нийтийн төвийг та бүхний баталсан кибер аюулгүй байдлын хуулиар баталсан. Энэ паблик төвийнхөө дэргэд дотор нь ийм олон нийтэд харилцах нэгж байх. За хоёр дахь асуулт болохоор ер нь энэ манай нэг хуурам чек аккаунтууд одоо нэг хүний нэр дээр би жишээ нь Twitter орчинд байхгүй хэд миний одоо аккаунтд маш их байна. Тэгэхээр тэр аккаунтуудыг яаж цэгцлэхүү гэхээр жишээ нь албажуулах ёстой. Одоо Батшуур гишүүний verified энэ хуудас ганцхан байх ёстой. Бусдыг нь одоо төтгөл зүйлийг саналыг нь олон нийтэд харилцах нэгж явуулж цэгцэлж өгөл. А одоо болохоор тэр verified хүсэлтийг Монгол улс нэг суугаар ярьдгүү гэдэг. Одоо Facebook кампан бол жишээ нь. Гэхдээ одоо нэг зохицуулга орооны хилцээний дарга мэйл бичдэг, нэг яамнаас бичдэг, нэг цагдаа бичдэг. Бид нэр энэ алийг альбан гэж үздэг юм. Иргэд өөрөө хүсэлт гаргах юм. Ихэнх улсууд өөрөө дотоодын хууль тогтоомжоор энийг ингээд зохицуулж өгдөгөө. Тийм учраас та бүхэн өөрсдийнхөө дотоодын хуулиараа зохицуулж байгаа бол бид нэр альбын усны харилцаагаа баталгаажуулъя гэдэг ийм байдлаар бол ажиллаж байгаа. Тэгээ Япон шиг манай улс юм цахим мөрдлөгийн хууль гаргах гээд байгаа биш гэдгийг бод бид нар сайн бодох хэрэгтэй. Энэ бол тийм учраас энэ хууль зүйн сайдын гэхээсээ илүү яг нөгөө хэрэгжилт, гадаа тарилцаа, контентын зөрчилдөөр суух, хүний эрхийн шинжилж нарыг томлох, мамлах гэдээ энэ бол яг хууль хэрэгжүүлэх байгууллага нь өөрөө илүү бас цахим яам байх юм байна. Энэ өөрөө тийм мөрдлөгийн шинжтэй, зөрчлийн шинжтэй одоо тийм шүүхийн процесс төр очих тийм хууль бол бишээ. Илүү соён гэгэрүүлэх тал руугаа ханднаа. За. Батшуур гишүүн тодруулж өгсөй. Тий, яг гоо verified гэдэг нь зөвлөлтөө. Гэхдээ одоо Монгол улсын нийт 2.8 мянган Facebook хэрэглэгчдэг чинь би verified маш хэцүү. Тэгэхээр нөгөө нэг урчин сэргийлэх байдлаар гэдгээр бас нөгөө нэг одоо баг тролли хайгуудыг олж мэдэж тэгээд устгах болцоо байгаа юу нэвэл батлагдсанаар. За дээрэс нь нэмээд бас нэг бодитал кейс ярих гэдэг юм л да. Үчигэл өнөөдөр ихэд нэг Монгол улсын иргэн одоо хард амих сурч хэрэглэгийг сурчлах тийм пост тавьсан байгаа. Тэгэнгүй л тэр постын бусад хүмүүсүүд бас ширлээ явчихж байгаа. Скриншот гэдэг. Тэр нь ч бол хоёр төрлийн гимтэрэг явчихж байгаа. Нэг нь бол гимт хэрэгч. Нэг нь бол хард амихийн хэрэглэгээ сурчлах. Нөгөөх нь тухайн иргэнийг бас шэр хийж байгаа иргэн бас хүний эрхэнд талдж байгааг бас мэдхгүй хүний эрхэнд талдаад байгаа тэр иргэний иргэнд. Тэгэхээр энэ гэвч мэтлэн гимт хэрэгээ урчин сэргийлэх ямар арга хэмжээ авах вэ? Ялангуяа одоо хүний эрхийг мэдхгүйгээр халдж байгаа хүний эрхэнд. За, Батшуур гишүүний асуултанд учрал сайдруулъя. Энэ хуурамч аккаунтыг илрүүлэх чиглэлээр бол олон улсын энэ олон сүлжээний үйлчлэгийн үйлчлэгч байгууллагууд бол тогтмол ажиллаж байгаа. Одоо хиймэл оюун ухаан ажилуулад ч гэсэн тэр 1.5-1.8 тэрбум орчим хуурамч аккаунтыг устгаад явж байгаа бол хиймэл оюун ухаанаар шийдвэрлээл явж байгаа. Дээрээс нь Facebook-ийн community стандарт гээд ямар шаардлага барих вэ? Угаасаа энэ Facebook өөрөө тэр садар самууныг сурчлах, бэлгийн үчир хийлийг сурчлах, хард амих мансууруулах бодисыг сурчлах, хүүхдэд одоо хүмүүж төлөвлөсөн зөрөг нөлөө үзүүлэхүүд мэдээлэлээс хамгаалах цахим зайлшгүй их төр бол өөрсдөө тэмцэл өрнүүлдэг. Тийм учраас энэ хуулийг боловсруулахад Facebook-ийн болоод олон нийтийн үйлчлэгээ үзүүлэгч нэр барьж байгаа стандартыг илүү нийцүүлэхийг хүссэж хийсэн. Тэрээс үс ардчилсан орны хувьд үгээ хэлэх үйлчлэл бодлоо илэрхийлэх эрхчлөлөрөө бол огт орохгүй учраас хуулийн зарчим дээр хүртэл тусгаад зөрчилдөг контент өндөр үг хэлэх үйлчлэл бодлоо илэрхийлэх зөвцүүлж өгсөн. Цаашдаа бид нэг суугаа болох юм бол дотоодод байгаа энэ хуурамч аккаунтуудын мэдээллүүдийг одоо иргэдийн хүсэлт, хүний эрхийн комисс, тэр олон улсын итгэмж гэсэн факт чекч гэдэг юм уу тэр байгууллагуудын хүсэлтийг нь уламжлаад цаашаа нэг суугаар уламжилж эхэлнэ. Тэгэхээр бол урьдчилан сэргийлэх ажлууд одоо бас тодорхой болно гэсэн үг. Дээрээс нь нэг бүлгээр бол соён гэгэрүүлэх ажиллагааг хөвлөж өгсөн. Ер нь Сингапур ч бай, дэлхийн өндөр хөгжилтэй улсууд бол соён гэгэрүүлэх ажлыг тогтмол хийдэг юм байна. Ер нь бол дандаа мэдээллүүдийг өгч ийм ажлуудыг тогтмол хийн. Хоёрт бол Монгол улсын хууль тогтоомжид
тэр нөгөө контент нь өргөн нэвтрүүлгийн хуулиар зохицуулагдаад нэг томьёото. Гэхдээ яг нөгөө контент нийтлэх, контентийг түгээх гэдэг ойлголт юу гэж ялах вэ гэдэг томьёологоо. Энэ хуулиар бол контент нийтлэх буюу контентийг олон нийтийн сүлжээд нийтэд нээлттэй хүргэх буюу яг постлохыг, контентийг түгээх гэдэг нийтлсэн контентийг олон нийтийн одоо сүлжээнд дамжуулаад бусад эдгээд дамжуулахыг гэж одоо тодорхой бас томьёолж болов өгснөөрөө хууль шинэлтийн байгууллага ажиллаа гэсэн их дөхөн болох байна. Учирсад энэ яг хөргөлгч энэ баталгаажсан хайг verified энэ хайгийг нэмэгдүүлэх чиглэлээр бодлогын төвшин таавах юм бол нэлээд